Солонгос сүдэн күртик. Жилийн дөрвөн улиралтай Монгол орны өвөл маш хүйтэн жиндүү болдог. Энэ улиралд та дулаахан басгүй эдлгээтэй күртик хайж байгаа бол Trade Shop танд өнгөлөг, загварлаг, шин тренд Солонгос сүдэн күртгүүдийг дийлгэж байна. Өмсөж явхад хөнгөн, дулаахан, мөн бусдаас содон дэгжин харагдаарай. Шулуун загвартай, гүйж хэлбэрээ алдахгүй, давхар уйдлуудтай тул удаан хугацаанд өмсөж хэрэглэнэ. Зах ханцуу хэсгүүдэд савхин оруулахтай, босоо захыг салган авч күртгийг жижиг захтай болгох боломжтой. Ташаа хэсэгт цахилгаан бүхий залгаа оруулахтай тул энэхүү шулуун загварын күртг нь гуй хэсгээр огтхонч барихгүй юм. Хөдөлгөөнд саадгүй. Харин ч илүү хэнцэр загварлаг харагдана. Төлөв даруухан, басгүй элегант хэв маягийн хар өнгө. Хариу өвлийн хайтан цэцэг мэт нийл ягаан өнгө. Будран гялтганах цас мэт танан цагаан өнгө. Жиндүү өвлийг ажрахгүй давхад туслах Солонгос сүдэн күртик. Хараа булаан дулаахан алхахыг хүсвэл сонголтоо яг одоо хийгээрэй. Дулаан явбал мянган лам. Солонгос сүдэн күртик.